За бичгийн англи хэл, ярианы англи хэл хоёр хоорондоо яг ямар хуу ялгаатай байдгийг би танарт энэ бичлэгээр зааж өгье, окей? Юу ч сонгож байгаа үг чинь маш чухал байдаг шүү. Эхний байдлаар may, probably гэсэн энэ хоёр үгийг авъя. Энэ болохоор адилхан магадгүй гэсэн утгатай. Аль нь илүү академик эсвэл аль нь илүү тийм бичигдээр зүгээр юм сонсгож байна. The Mongolian president may not discuss this issue with the Chinese prime minister. Эсвэл Батулга probably won't talk to Xi Jinping. Яг нь probably гэдэг нь заавал ч хүний нэрийг нь ашиглах хэрэгтэй гэсэн үг биш л те. Гэхдээ probably гэдэг нь арай жоохон тийм speaking буюу яриа руу чиглэсэн арай зүгээр. За арай жоохон нэг тийм энгийн жишээ авч үзье. Certainly, of course. He will certainly come to the party on Friday. Of course he's gonna come to the party on Friday, man. Энэчээс харж байгаагаар та нар аль үгийг ашиглангууд өгүүлбэрийн бүтцийн ямар хөө байдлаар өөрчлөгдгийг харж болж байгаа. Бичигдэр certainly, definitely гэдэг ч юм уу тиймэрхүү магадлалын adverb зүгээр байдаг бол яриан дээр болохоор of course, for sure гэсэн үгнүүд арай зүгээр байдаг. Яагаад ингэж TikTok-оор бичлэг хийхээр ингэж миний хамаг батгаал болчтой юм бол. За хамгийн сүүлийнхаа жишээг бүгдээ хамтаа авч үзье. So эсвэл very important тэгчээд vital, crucial гэсэн хоёр үг байна. This project is so important for us. Нөгөөд нь болохоор this project is crucial for the company's growth. За энэ хоёроос аль нь илүү академик ч юм уу, аль нь илүү writing руу чиглэсэн зүгээр юм санагдаж байна. Academic writing гэдэг нь та нар so, very одоо нэг амар үнэхээр маш гэсэн үгнүүд ингээд багасаад яг тэрний ингээд адилхан утгатай өөр үгээр ингээд орлуулж эхэлдэг байхгүй юу? Тэгэхээр бичгээ сайжруулж байгаа бол бүгдээрээ so important кey оронд crucial эсвэл vital гэсэн тиймэрхүү ингээд жишээний үгнүүдийг нэтээс олж чэйжлэх хэрэгтэй гэсэн үг шүү, окей? За тэгэхээр writing-а сайжруулах бол айгүй сонирхолтой байдаг шүү. Хамгийн гол нь маш олон үг цээжлээ тэрийг хэрэгжүүлэх нь айгүй чухал. Зөв үгээд бас цээжлэх хэрэгтэй. Тэгэхээр 4 сарын 19-нд Сурт анхан шатны онлайн сургалт эхлэж байгаа шүү. Бүгдээрээ бүтээлхээр бол дээрх линкээр ороо. Баяртай.